Нийгмийн бодлогын байнгын орооны тогтоолоор ахмад насны болоод нийгмийн халамжийн тухай хуулийн хэрэгжилтийг хяналт шалгах ахмад насны асрамжийн газрын үйл ажиллагаа танилцах өөр бүх ажлын хэсэг байгуулагдсан. Тус ажлын хэсэг өнөөдөр одоо насны асрамжийн газруудын үйл ажиллагаатай танилцаж тулгамдж байгаа асуудлаар санал солилцлоо. Ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн жаргалман ажиллаж байна. Тус ажлын хэсэг өнөөдөр Тераза их болон Батгэрлэлт ирээдүй гэсэн ахмад насны асрамжийн газар ажилласан юм. Батгэрлэлт ирээдүй асрамжийн газрын тухайд хөгжлийн бэрхшээлтэй ахмад наснуудыг хүлээн авдаг 58 асруулагчтай байна. Өнөөдөр хэтэл одоо энэ л юмгээс ямар ч бичиг өрнөд хүнийг аваадгээд алхам тутаа хичгчд сэрс яамныхан болон ерөнхий газар тамтарлаад хэлээ аваад ямар марч гэсэн бичиг өрнөдтэй хөцөлтөд өх хэрчин тэгэхээр одоо ямар ч гэсэн тэр хүнийг бас авахар ингээд 59 үнтэл болсон. Аа нөхцөл байдал яг жоохон хүндээ одоо ковидын 2 жилд бидний хувьд бол арын байр хамгийн гол нь хэрэгтэй чухал юм л гэж үзэж байгаа гэж. Энэ үеэр Ахмад насны асрамжийн газруудад орон байр, ажиллах хүч зэрэг олон асуудал тулгамдаж байгааг холбогдох удирдлагууд ажлын хэсэгт хамжилж байсан юм. Нэг хүн ногдох хувьсах зарлын хэмжээ бид нар нэмэх зайлшгүй шаардлага байна. За мөн төрийн байгууллагын үйлдэл холбоо өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн тусламж хүлээх авахгүй да нийгмийн татварын тусламж хүлээх авахгүй ташхад тийм ээ одоо үйлдэл холбоог сайжруулах зайлшгүй шаардлагатай байна. За нэг хүнд үзүүлж явах шиг бид нар чанартай болгох зайлшгүй шаардлагатай байна. Өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлж байгаа бол эрүүл мэндийн даатгалын үйлчилгээ хамтдад нь үзүүлдэг байх тийм ээ эрүүл мэндийн үйлчилгээг нь үзүүлэх тэр боломжийг нь маглан итгэмжлэлтэй хийж өгөх зайлшгүй шаардлагатай байна гэдэг ийм олон зүйлүүд харагдаж байна. Бид зөвхөн гээд үзэж танилцалцаад явж байгаа юм бишээ. Дор дор нь асуудлуудыг шийдвэрлэж байна. За ингээд асрамжийн газрууд дээр ажиллаж байхдаа ерөөсөө хамгийн гол тулгамдж байгаа асуудал бол дүүргүүдэд асрамжийн газрын байрны асуудал байна. За хоёрдугаарт ер нь бол асрамжийн газар байгаа иргэд маань ахмад насны хөгжлийн бэрхшээлтэй чи ямар нэгэн байдлаар бол өвчлөл ихтэй байна. Одоо тулгуур эрхтний бэрхшээлтэй гэдэг нь харуул цаажилттай, за сэтгцийн өөрчлөлттэй гэдэг юм. Тийм учраас бол энэ эм тарианы асуудал нэлээд байгаа юм байна. Тийм учраас энд ажиллаж байгаа эмч нарт за өгөөдөө нэг эмчэд хөнгөлтэй эм бичих эрх тухай асуудлыг шийдвэрлэхийг бол хүсэж байна. Улсын хэмжээнд ахмад тастастай хөгжлийн бэрхшээлтэй иргэний төрөлцөн чиглэлээр 12 асрамжийн газар үйл ажиллагаа явуулж байна. Тэдэнд хамгийн их тулгамдж байгаа асуудал нь байраа шинжлэх болон ажиллах хүчний хомсдол гэдгийг энэ үеэр хэлсэн юм а. Харин ажлын хэсгийнхэн эдгээр асуудалд онцгойлон анхаарч ажиллана гэдгээ илэрлэв.